За юу цаана ууцаг удлаа. Дараагийн бичлэгээр бол бид нар бол Kiss or Kill гэдэг Valentine event байна. Тэрийг нийтдээ 6 хайрцаг байгаа юм байна. Хамгийн эхнийх нь бол solo mode гэсэн нэртэй. Тэгээ AWP-ны энэ AWP ямар нэртэй AWP лээ? Энэ AWP-ны skin байна. Тэгээд хэдүүлээ сонирхож үзье. Хэдүүлээ зураг татлаад үзье. Хэр ашигтай байх, нөр алдагдaltaй байх нь туршаад үзье да. За solo mode. AWP-ны зурагтай энэ чи ямар нэртэй AWP лээ дээ? Ice Cold. AK-ны skin байдаг байсан. Одоо болонгуут AWP сүүлд гарсан. Тэгээд хамгийн үнэтэй нь болонгуут Ruby юм байна. Gat Ruby. Тэгээ стандарт тэгээд дөрвөн мөр skin тэй хайрцаг байна. Зураг задлаа. Тэр ашигтай байх нь зураг задлаа бид ч одоо 100 100 хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тэгээд явъя да. Тэр бол нэлээ алдчихж байгаа харагдаж байна. Хоёр дахь дээр бас алдчихж байна. Гурав дахь дээр буцааж авч байна. Дөрөв дахь дээр нэг алдснаа буцаага авлаа. Жоохон хэцүү л харагдаж байна. Би задалж байгаа 6-гүй. Тийм байна 6. За нийтдээ 50-ыг задалсан хас харуу 2. Уул нэмэдний хайрцнууд бол надад их таалагддаг. Давгүй л байдгийн. Энэ бол жоохон улавч хайрцаг хөшөөнөө. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Окей. За 100 задалсан байхаа. Тэгээ 100 задалжээ. 100 задлаад хас 23%. За бонус нь одоо хэд байгаа юм бол тоо. 2x бонус нь одоо байхгүй л ах. Жоохон онцгүй юм биш үү дээ. Яаж 80-ад авах хэрэгтэй өстэй. Хэдүүлээ харин Joker mode орон задлах юм бол нэг нь 50 доллар. Стандарт боломжтой давгүй юм биш үү. Яг хүн дээр Ruby авчих юм биш үү. Нэг Ruby аваад бүр больчихвол гоё юм биш үү. Хасах 100. Яа, сая юу вэ? Ямар новшин вэ? За одоо ер нь бол Ruby унахгүй бол Ruby унтал дарна л та. Өөр сонголтгүй гэсэн үг. 20-ыг задлаа бид нар бараг 80% шанстай байсан мэт. Ингээд 25-ыг задлахаар чинь яндаагүй л байна л гэсэн үг байх л та. 50 архичаа. 2500. Үгүй энэ Рубин байдгүй юм шүү энэ хайрцаг чинь. Энэ худлаа хайрцаг өнөө boys. Энэ шал дэмий хайрцаг биш битгий задлаарай за. Валентины хамгийн хямдхан хайрцаг шал дэмий бүр шал дэмий юм билээ. Нэг унахыг харчий гээд яаж унах нь унахгүй юм шиг байна. Тэгвэл би тийм ёндог байгаа юм болов. Манай сая уулын Дубайд байхдаа тэ зүүдэлсэн юм да. Хайрцаг задлаад CS дотор дөрвөн хайрцаг задлаад хоёр удаа нэг улаан унагааж ийн гэж зүүдэлсэн байхгүй. Яг гоо гэхдээ сайтан дээр бол яндаагүй л байгаа юм байна. Тоглоом дотор нэг хайрцаг задалж үзнэ. Эхний stream ээр хайрцаг задалдаг ч юм. Сонирхол бол байна. За battle явахад бол 8-ыг үрж байгаа. Нэг талдаа 16-ыг бол тэр нь стандарт ч одоо юу гэдгийг болж байгаа гэсэн үг. Ашиг хийж байгаа гэсэн үг. Ер нь жоохон онцгүй л хайрцаг юм байна л да. За яаж одоо battle дээр харин Joker mode дээр харин энд оруулах гоё л. Энэ энгийнээр задлахаа больсон. Мэн шууд Joker-оос задалж. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift таныг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Энэ дээр би яагаад ч юм олон рубли унаа хараад гэж. Нэг эсрэг, за хоёр эсрэг үзэж дөө. 8-ыг задалж байгаа 36% магадлалтай. Бид дөрөв нийлээд нэг руби, хоёр руби л унагаах юм да. Хоёр руби унагаавал амар ашиг гэсэн. Come on. Give ruby. За тэр Night Vision-аас авмаар байна. А Ice Cold бол надад нэг сэн санагдахгүй л. Come on. Ruby, Ruby, Ruby. Ruby, Ruby, Ruby. Nice Cold нардаа шал худлаа байгаа байхгүй. Тэ. Мян унж байгаа байхгүй. Оо, мань камера энд болон тавиагүй биш. Oh! We got Ruby. За хоёр дахь battle. Нэг Ruby авсан. 400 ороод би 10% л ашиг хийж байгаа юм уу? That's very bad. 11% ашиг. What the fuck? Нэг ч night vision унасангүй. Нэг хүртэл рүү би уналаа. Тэгээд өөр дажгүй үнэтэй юм болонгуутаа нэг M4 юу лээ? Player 2 лөө. Тэр багш байсан. Аа, тийм ээ. Балцгар л юм байна. Энэ шинэ AWP-ны skin надад таалагдаа, би энийг татнаа. Энэ татна гэж бодож байна. Өөрөө бичих. За. Албан ёсоор шууд хэлчихв. Risk хайрцаг нэрээ. Ямар онцгой хайрцаг вэ? Тэгээд те шинэ бичлэг үзснээрээ энэ хайрцаг бол те хогийн хайрцаг гэх юм мэдлээ. Тэгээ хүмүүс бас те дандаа л хожиж байгаа юм. Хэзээ ч хожигдож байгааг нь үзээгүй юм шиг байна хүмүүс эрхий. Тэгээд л хожигдож байгаа тохиолдолд ийм л байна. Хас 2К, хас 2.5К юм уу? Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.